нэвтрүүлгийн ивент тэтгэгч, Монголын боловсролын компани, Move English англи хэлний сургалтын төв. За та бүхэн MC Teach-тэй уулзаж байна. Аа, MC Teach гэж чинь шүү сайн орж ирсэн байна. Э? MC MC шүү. Гэхдээ юу гэсэн үг юм чинь өгүүлжил байвал тэгэл MC MC чинь бүр мундаг үнэ. Гэхдээ ямар амтай юм чинь өнөөдөр дуучин гэл хэвчээ шүү. Тэгэл эн чинь өнөөдөр тийм зү дуучин гэл тэгж байна. Тэгт чинь тэнд чинь одоо мундаг хүнч байсан. Дөнгөж эхэлж байгаа хүнч байсан. Тэгэл тайзан дээр гарахта дуучин гэл зарлуулж байгаа шүү. Мөн үү? Тэгэл тэр дээр магадгүй MC өнөөдөр чамд өөр чинь ахаж байгаа юм шиг сонсогч гэж болно. Гэтэ магадгүй чиний дараагийн хийх цааш цааштай их урмын чинь хурцлж байгаа ч юм уу яаж мэдгэнэ. Та зүгээр ямар сонголттой орж ирсэнийг би гайхаж байна. Энэ нутагийн шатн дээр яг сонголт угаасаа хэцүү байсан. Тэгээд миний яг сонголт хөврийгт 86 оны сонголт нь хипхоп юм бол нэгт шимц сонсдог юм бол мэднэ. Тэгээд сонголт хийгээд яг монголчуудын чинь бүгдийн нь мэддэг. Тупек одоо Чэнс гэдэг үү те. Одоо орсон хүмүүс үзсэн тулдалтай репрод болсон. Тэгээд Паф Дидигийн Авил Мисэн гэвг нэг бадгны тахилтай хойлонг нэг бадгны тахилтай микслээд амт хөгжимдэр аа зөв битбокс дээр өгн маш гоё билдэжсэн бүжигтэй. Тэгсэн чи яава? Тэгсэн сая 2 хоногийн өмнө манай бөмбөрчин гол та бит өхөн бөмбөрчин маань асуудалтай болоод маш том асуудалтай болоод тэг шалтгааны улмаас ирж амжсангүй. Ял оволтын pop touch rock гэдэг. Энэ 86 оны биш 2010 оны зүг. Ган тийм болж таарч байна те. Metland with the back of the grass mom piece with the week of the looking when I walk Mama's down in the house with the hatchy hip and daddy chuck with them in a hawk I'm getting Z's on a morning zone I'm walking to a wreck with a yummy and powers What the fuck man, never can sleep man Be for the wind for strong control Stood up mama cursing time I'm a son of my sweet and to my pillow Looks like I'm a motherfucker trying sneaky stickers and labels They don't know the old man, don't hands now Walk at the reload Bitch the chairman and I'm pulling in a mission Ganas and Harry Dawson and me just to reload And thank you, Spain You bet it was the same punk Don't make me go back drunk on you You gotta know my story My cigar don't feel bad in the back of the dark boy Don't make me go back drunk on you And thank you, Spain You bet it was the same punk Don't make me go back drunk on you You gotta know my slog in my cigar Don't feel like that in the back of the door Boy, don't make me go back drunk on you Alone touring, I'm pulling up doors Smoking baby, jumping my teeth in Monte Carlo Speeding super high, speeding super happy Caught the parking lot, huh? You know, sitting all the way down on the bottom Bass on the chocolate, I'm on the bottom So we can reach his bottom But still I won't be giving us problem The one in this shit They're fucking my humble favorite bitches And the kids be hitless For the meaning that think it's healthy business With this Cause I'm busy And say about this shit Biscuit, biscuit You bet it was insane punk Don't make me go back drunk On you You gotta know my song You must see your dog Fucking lad in the back of the door Boy, don't make me go back drunk On you And thank you, stay You bet it was insane punk You gotta know my song and my cigar Don't feel like that in the back of the door Boy, don't make me go back to drunk on you Two men stand, one's gotta go The one wants down to the ground The one wants down to the road Mama better call the police Then now I'm screaming no Took a book shot to the chest But the rocket is shaking the movie slow I'm just slow to speed Then I forget being with cheese I don't know meth, but told to smoke Smoke the light of the deep And the wine in the heart of feed And the wine in the heart of deep And this is my name And this is where I live Bemo Hey, like that Boy, ингээ цогцолтой эхэлж ирсэн унаа алдагдаа тэгээд буцаж орж ирээд ингээд нэг юм динамик алдагдаад сонсогдод ах юм. Энэ дээр анхаарах хэрэгтэй шүү юм дэ. Нэг тийм л юм харагдлаа надад. За өөрөө энэ алдааг мэдчихэж байгаа байх тест тий. Хаана алдсныг. Тэр нь өчтөр энэ дуу гүглээр гинтийн шаардлагаар сонгол. Өөр дууг нь бэлдсэн байсан. Тэгээд өчтөр сонгоод гинтийн шалтгаан биднээс хамаагүй үст тий. Тэгэлэр одоо тэгэл харамсалтай юм боллоо тий. Амжилт хүсье. За. За. За амжилт хүсье. Тэмүү
Тэмүүжин, Тэмүүжин, Тэмүүжин. За, аяя, маш ууртай гарч ирж байгаа шүү гэж шүү. Гүй юу? Юуд болчваа? Яла бол импорт гэж шунг гэдэг. Харин тийм яаж дуулчваа? Гүй ээ, тэгэл бэлтгэл ууса асар муу болсон өчтөр сонгосон дуу гэд. Тэгээ гараа сандрал их байла бас. Тэгээд голд нь хэмжээ маш их алдлаа л гэсэн. Нүг алдаа гэрн мэдлэн л дээ юм тэгэл. Үүнээс цааш, түүнээс цааш. Дандаа А болон Б варианттай амьдэрч бай. Харин тийм. Аа, тэгээд хүнд хизээч битгий найд зөвхөн өөртөө итэг. Тэгээ бүх зүйлийг шалга хян заяа. Би чамд тэр ихчээ хуваар цахий. Баярлаа. Тэгээд аа энэ удаад хэрвээ бүдэрх юм бол битэн шантраарай. Чиний фэнүүд бас байгаа шүү дээ цаана чи. Байхгүй хоо фэнүүд фэн юм байхгүй л гэдэг. Яаж ч ар гэрийнхэн чи фэн байна. Гэрийнхэн бол тэгэл фэн шүү дээ. Тэгээд найз ууд чи яаж ч сэтгэлээ чи бодно ч дээ. Болно л та. Тийм биз дээ. За ингээд цаг зав өөрийнхөө авиас бэлгийг сорьж 3 дугаар шатандаа өөрийнхөө дуулалтыг үзүүлсэн чамд амжилт хүсье. Хойлоо нэг шилдэг 12 моёс орно барина гэж бодох юм уу бодохгүй юм уу? Орохгүй угаасаа хасахгүй уу гэсэн. Тэрийг бол чи тухаар шийдэхгүй шүү дээ. Шүүгчд шийднэ. За ингээм амжилт хүсье. Ирээдүйн одоо амжилтын гараа өнөөдрийн алхамаас үүдэлтэй. Баярлаа.